өрөөндөө орцсон үү? За, баярлалаа. Live at B Production. Шул зарлж байгаа. Тэгээд энэ хүү Monster Data дугаарыг тань хүлгэж байна. За яа тийм. А энэ хүү дугаар нь болохоор 800 GB дататай тийм дугаар. 800 GB. Баярлалаа. Баг дуусахгүй биш үү? Энэ Monster Data. Энэ болохоор Halloween-ы баярыг тохиолдуулад Monster Data гэдэг урамшуул явж байгаа. Аа, nice. Би шууд энэ QR-ыг уншиж байгаа. А тий шууд ингэ та утсандаа суулгаад байна. За баярлалаа. Ийм гоё юм гарчихжээ. Шинэ эрэлгчтэй болохоор 800 GB таттай дугаар. Тэгээ хуучин эрэлгчтэй болохоор Mighty Mobile app-с худалдаа авч ийгээд авсан датагаа 5 дахин үйлчлэх юм болно. За, Mighty Mobile-тай сонсож байна. Тэгээ баярлалаа.